За, оюутан залуус, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Монгол орны хөгжил чуулга уулзалтын зохион байгуулах багт оролцон ажиллаж байгаа Даваа Дорж байна. Би Англи улсад одоо 7 дахь жилдээ ажиллаж амьдарч байна. Boeing компани гар дэх салбарт агаарын хөлгийн засвар үйлчилгээний газар чанарын менежерээр ажилладаг. Тэгээ багийнхантайгаа хамт Монгол орны ирээдүйн хөгжлийг түүчээлэх залуусын чуулга уулзалтыг зохион байгуулж байгаадаа маш баяртай байна. Миний үүрэг бол энэ чуулга уулзалтанд оролцож байгаа залуусыг бүртгэх, мэдээлэл түгээх, тэгээд зөвхөн чуулга уулзалтын үеэр биш, өмнө нь, дараа нь, тэгээ хооронд нь танилцуулах, улам илүү үр дүнтэй болох зорилготой. Тэгээ энэ зорилгынхаа хүрээнд залуус та бүхний 3 минутын видео танилцуулга хийж явуулахыг уриалж байна. Энэ 3 минутын видео танилцуулганд өөрийгөө товч танилцуулаад, ямар сургуульд сурдаг, ямар ажил хийдэг, энэ уулзалтанд яагаад оролцох болсон, энэ уулзалтаас юу хүлээж байгаа, тэгээд өөрийнхөө Монгол орны хөгжилд оруулах хувь нэмэр юу хүсэж мөрөөддөг талаар мэдээлэлээ ирүүлвэл бид энэ пэйж хуудсандаа, вебсайтандаа байрлуулаад бусад залууст түгээх болно. Тэгээд доорх линкийн дагуу заавар хараад мэдээлэлээ бидэнд явуулаарай. Явуулахыг уриалж байна. Баярлалаа.